Төргөөрөө яваад ахмадуудтай уулзаад ингээд явахаар цар тахлын дараа эдийн засгийн хүндрэлээс үүдэд ингээд амжиргааны өртөг ирсний мэгдсэн шалтгаалаад эмийн үн огцом өсөж гин. Үүнтэй уялдаад ахмадуудын маань тэтгэр хүрэлцгээ байгаад эхэлж гин. Жилийн одоо сарын нэг 480-аас 500 мянган төгрөгийнхөө тэтгэврийн бараг 300 мянгийг нь дунджаар эмэндээ өгчдөг. Эрүүл мэндийн даатгалын хөнгөлөлт хуучин 70% байсан чинь одоо 30% болоод буурчихсан. Бага үнээс үүдэлтэй гэсэн юм л одоо тайлбар сонсогдоод байдаг. Энийг ер нь хуучин хэвэнд нь оруулчих болдгоо мө. Нэдэ ахмадууд чинь одоо эмээ авах уу, хоолоо авах уу, хувцас өмс хүүгд нэг эстоны хэцүүл байдалтай байх юм аа. Энэ дээр нэг хариулт өгөөч. Хоёрдугаарт энэ ахмадуудыг эмнэлгүүд дээр очоод эмчээсээ жор бичүүлж аваад аптект очихтой зэрэг жорных нь нөгөө грамм зөрүүтэй байна гэдэг эрүүл мэндийн даатгалаар олгогддог юмүүдийг өгөхгүй байх юм аа. Тэгээд дахиад очдог гэдэг. Системдөө орчихтой зэрэг дахиж бичүүлээд хэд хоног хүлээж аваад нэг орцсон юм чинь дахиж болдгоо юм аа гэж хэлээд буцааж ирэх юм дахин дахин очиулдаг нэг юм ажил руу орчиход байгаа юм байна. Ижилхэн нэр төрөлтөө мөртлөөсө граммын зөрүүнээсээ болоод болохгүй байна гэдэг юм асуулт яригдаад. Эн дээр нэг анхаарал тавьчмаар байгаамаа. Маш олон ахмадууд хандж байна. Тэгээс хэцүү юм аа. Эн дээр нэг шийдэх талаас нь бодоош. Ер нь бол эрүүл мэндийн даатгал юм эмнэлгийн бүтээгдэхүүний нэг даатгал дээр бас шийдвэр нь бол байгаа бох. Энэ таны шийдвэрээр өөрчлөгдөх ёстой л тоог нь бол журмын хатаагүй. Эн дээр нэг арга хэмжээ авах уу? Яах уу? Шийдлээ хэлээч. За 3 дугаарт манай Дархуул аймаг бол Монгол орны хоёр дахь том нийслэл олон хүн амтай төвлөрсөн суурин газар Иргэн тойрны Сэлэнг аймгийн бүх сумдууд ирж эрүүл мэндийн үйлчилгээ авч байна. Энд ангиографи аппарат одоо тоног төхөөрөмж, эмнэлгийн тоног төхөөрөмж хэрэгтэй байна гэдэг асуудлыг энэ ард иргэд эмнэлгийн байгууллагын их ярьж байна. Хүсэл тавиад байх юм. Энийг шийдэж өгөх боломж байна уу? Ийм одоо гурван асуулт байна. За Аа содон чин зэрэгсэд. За. Танд нэмгшүүний асуулт хариулъя. Эмийн өнгөлтөй холбоотой асуудал дээр бас яг нэлээд асуудал байгаа юм байна лээ. Гэхдээ нэг үеийн бодвол бид нар эрүүл мэндийн даатгалын сангаас олгодог эмийн хөнгөлтийн сангуучлалын хэмжээ маш их нэмэгдсэн шүү дээ. Одоо сараг гүшүүн мэдэж байгаа. Хуучин чи 33 орчим тэрүүн төрөг байсан. Одоо 88 тэрүүн болоод 2.5 дахин нэмэгдсэн сангуучлалын хэмжээ. Тэгсэн хатлаа хөрөлцсөн юм уу гэдэг асуулт бол баян гол яригдээд байгаа юм аа. За би сая сайдын алба авснаас хойш хоёр зүйл юу нөөрчлсөн. Нэгдүгээр асуудал нь энэ эмийн хөнгөлтийг сангуучлалтынхаа байдлаас шалтгаалаад бас жоохон буулгасан асуудал байсан юм байна лээ. А тэрийг нь бол буцаахад хуучин одоо өгчсэн 70% хувийн одоо хөнгөлт байсан бол тэр 70% нь буцааж хүргэж одоо өгөө гэдэг ийм одоо чиглэл өгч байгаа. Ийм одоо чиглэлээр эрүүл мэндийн даатгалын газар өөрчлөлт оруулж ажиллана. Хоёр дахь асуудал нь хөдөөгийн ялангуяа таарч төв сурын газар руу митэхгүй байх. Хөдөөгийн гишүүд бол нэг зүйл байнг ярьдаг. Хөдөөгийн сумын багийн одоо ахмад хөдөөгийн одоо малчин хөдөөгийн одоо багийн ахмад настан Энэ сар тутам эми өнгөлт авахын тулд заавал сумын төв шогшж ордог. Заавал хурууныхээ уншуулдаг. Энэ бол маш их одоо тийм чирэгдэлтэй байна гэдэг зүйл ярьдаг. Тийм учраас заавал одоо тэр хөдөөний уулын мохтгоо хөгшний заавал сар уулын сумын төв шогшуулдаг. Хурууныхээ уншуулдаг. Энэ одоо чирэгдлийг арилгах гээд зөвхөн хөдөөний багийн 60-аас дээш насны ахмад настай хүн сар уулын сумын төв ууж хурууныхээ уншуулахгүйгээр ихтэй багийнхаа эмчийн жороор Эмийн одоо хүнээр одоо юм уу хүүхдээр одоо ахгуулдаг байх. Энэ одоо нөхцөлийг нь одоо бүрдүүлж өгсөн. Энэ бол бас тэр хөдөөгийн малчин одоо хөдөө одоо амьдарч байгаа хөдөөгийн багт амьдарч байгаа хөх настаачуд бас нэлээд тийм хүнд чирэгдлийг одоо бас багасгасан юм одоо арга хэмжээ болох уу гэж бодож байна. За тэр грамын зөрүүтэйгээд юм олохгүй нэг одоо тэр ямсрандаа хариулж ярай. Ангиографи аппарат дахныхан яриад байгаа энэ одоо би тэр үйлс энэ жил эрүүл мэндийн яамд нэг ч одоо төргөний Тоног төхөөрөмжөөс зардал байхгүй, нэг төрөний их сасны зардал тавиаггүй юм байл. Яагаад одоо ингэж энэ салбар дээр ийм тавиаггүй гэж хэлж байгаа сангийн яамд хэлэхээр нэгдүгээр тэмэлтийн уул, хоёрдугаар
Өмнөх 2-3 жил байдаг одоо хөрөнгөө сангуучилт эрүүл мэндийн салбарт өгчээсэн ковидын хууль хүчингү болсон, ковидын нөхцөл байдал сулдарсантай холбоотойгоор эрүүл мэндийн яам дээр тоног төхөөрөмжийн зардал тавиагүй гэдэг. Тэгэхээр бол энэ тоног төхөөрөмжийн асуудлыг шийдэхд бол энэ жил манай яам маш их хүнд. Гэхдээ яг уу дархан бас төв суурин хүн одоо ам олонтой юм одоо аймаг. Тийм учраас төсөл хөтөлбөрийн одоо хүрээнд одоо шийдэх хата арга байна уу? Энийг нь одоо судлаа. Тэгээд тодорхой хэмжээгээр боломжтой бол төслийн одоо хүрээнд шийдэх юм одоо арга хэмжээ авах гэдэг ингээд холбогдох одоо яамны газрын одоо удирдлагууд өгсөн Батөмөр гүшилчсэн бас баян нэгч байгаа ингээд энэ ондоо багтаагаад нэг шийдэх тал дээр анхаарна гэсэн юм бодолтой бол байна. За тэр гарамтай холбоотой юм дээр ямсранд байгаа хариулт өгч. За наа юу ямсранд байгаа. За дамдын гүшүүний асуултанд хариулъя. За энэ бол өөрөө онцгой бүтээгдэхүүн. Энэ бол одоо нэг талдаа юм боловч нөгөө талдаа хор болдог юм бүтээгдэхүүн. Тэгэхээр эмийн тун бол өвчин өвчин дүүр тэр дундаа өвчнийхөө явц бүрд бол өөр байдаг учраас бас энэ тухайн эмч эмийнхээ тун бичгтээ алдаатай бичсэн тохиолдолд бас энэ манай цахим програм хүлээж авахгүй юм нөхцөл байдал байдаг юм аа. Тэгэхээр энэ дээр бас бид нэр анхаарья. За дандны өвчин тодруулъя. Тасой. Энэ манай Чин Зориг сайд одоо бас сайд болоод энэ аймаг орон нутгийнхаа нөхцөл байдлыг мэдхгүй их алсарсан байж шүү. Дархуул аймагт чинь бас нэг 1600 гаруй малчин хөдөө орон нутгийн өрх байдгийн штэ. Тэгээ та Монгол улсын эрүүл мэндийн сайд хүн бас энэ аймаг орон нөхцөл байдлыг мэдчихэ. Тэрийг танд тодруулаад хэлчихье. Энэ эм эмнэлгийн бүтээгдэхүүний чанартай холбоотой асуудал дээр өрсөлдөөнийг нэмэх чиглэл дээр бас ажил арга хэмжээ хийх хэрэгтэй байна. Англи элчин сайдын яамнаас надтай уулзаад бас ярьж исэн юм а. Шин одоо хямд чанартай эмийн бүтээгдэхүүн оруулж ирэхээр танаа энэ эм эмнэлгийн одоо дүрм журм чинь хитрхи их одоо хавчиж боогдулсан одоо бас зарим хүмүүст монополь ирэх олгосон шинжтэй юм үйлчлүүд хийгээд байна. Эн дээр арга хэмжээ авч өгөөч ээ гэж ярьж инлээ. Эн дээр та бас нэг тодорхой арга хэмжээ авах хэрэгтэй байна. Эн дээр бас нэг байр сууриа хэлээч. За зөв төрч зөв содлон чин зэрэг сайт хариулъя. Архан хотын баг Өрөнгөн аймгийн сумын баг төсөөлөлдөө хол асар хол газар нутаг арам бол шал өөрлөлдөө өөр нөхцөл. Эмийн асуудал дээр бид үзэж байгаа дамжин мөч нь л өөрчлөлт оруулна. Одоо манайх агентлаг энэ эмийн импортын тусгай шүрэл олгод юм байна. Одоо бол 200 гаруй аж ахуй нэж байна. Импортын тусгай шүрэл авсан. Тэгээд импортынх нь үнийн дүн үзэхлээр 10 аж ахуй нэгж нийт одоо импортын үнийн дүнгийн 85% нь бол бүрдүүлж байна. Тэгэхээр бол энэ бол бас тодорхой хэмжээгээр бас монополь одоо бас байх магадaltaа гэж бол үзэж байгаа. Цаашдаа энэ одоо монополийг одоо бас яаж одоо бас задлах уу, яаж одоо өрсөлдөөн одоо бий болгох уу, ийм одоо чиглэлээр бид энэ хууль тогтоомжид өөрчлөлт оруулах та нэлийн бас бодох ёстой юм байна гэсэн юм байсвартай бол байгаа. Цэг дуржийн туван гэшүү.